50 сая уу? 120 сая уу? А эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний лотерей. Та ердөө 550 994 төлөөд гурван төрлийн 4 D 6 D 6 42 лотерейд оролцсон 3-аас 6 төрлийн конжурын эзэн болох боломжтой. Тохирол даваа, таваг, баасан гараг бүр CV телевизээр явагдана. Та ойр доор байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглол хоч амьдралаа өөрчил. Үзэгчид ээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Сэник телевизийн эфирээр хэдэн цагт үздэг вэ гэвэл 1 дахь, 3 дахь, 5 дахь өдрийн 17 цаг 30 минутаас үздэг. Үндэсний лотерей бас шууд хүрэхэд бэлэн болсон байна. Сая нэг жоохон алдаа гарлаа. Шууд нэвтрүүлэг явж байхад бол одоо энэ чинь ялчгүй алдаа гэж хэлнэ шүү дээ. Хоржилоо гэдэг шиг. Хамгийн эхнийх нь бөмбөлөг дөрөв гэсэн дугаартай бөмбөлөг байна. За, дараагийн бөмбөлөг. Хоёр дахь бөмбөлөг. Энэ амархан санагдаад байгаа шүү дээ. Үндэсний лотерейн одоо борлуулагч дээр, албан ёсны борлуулагч дээр очлоо. Ийм хуудас авлаа. Өөрийнхөө нэг хувилбар хөөе, дахиад дөрөв гараад ирсэн байна. За, гурав дахь бөмбөлөг нь нэг байна. Өөрийнхөө нэг хувилбар энэ одоо бөөрөнхийнүүд дунд бичлээ. Бооцооны дүнгээ бичлээ. Таны бооцооны дүн хамгийн багадаа 500 байна. Тэгээд тасалбар аваад гэртээ ирээд 1 дахь, 3 дахь, 5 дахь өдрийн 17 цаг 30 минутаас үзээ суучихна гэсэн үг. За, тэгээ яг тэгээд үзээ сууж байгаа олон хүмүүс харж байгаа байх. За, ингээд дөрвөн бөмбөлөг гарч ирсэн. Хамгийн эхлээд 4, хоёрт нь 4, а гурав дахь бөмбөлөг бол 1, дараагийн буюу хамгийн сүүлийн бөмбөлөгний дугаар 3 гэсэн дугаартай байна. За, манай зураглаачийн дунд бөмбөлөгнүүд ингээ нааша цаашаа олцсон болохоор сайн таньж харахад хэцүү байж магадгүй. Дахиад танд хэлээд өгье. 4, 4, 1, 3. За, ингээд 4-ийн 3 дугаар зэргийн хонжвар дээр хэрвээ яг ингэж бөглөөд таны тоо таарсан болвол та өөрийнхөө бооцоог хэдэв? 500 дахин өсгөж авах юм байна. За, дараагийнх нь машиныг ажиллууллаа. Энэ бол 4-ийн 2 дугаар зэргийн хонжврын машин. За, доороо над кабелаа болгоомжтой байхгүй. Наа дууны кабель чинь яг хөл доор чинь байна. За. За, эхний бөмбөлөг тэг. Эхний бөмбөлөг тэг. За, дараагийн бөмбөлөг бол хоолойд орчихсон биш. Энэ харж байна уу? Дөрөв гэсэн дугаартай бөмбөлөг. Одоо энэ ийшээгээ ингээ хөдлөлөө, пат гэж орлоо. За, тийм. За, тэг дөрөв. Тэг дөрөв. За, дараагийнх нь буюу гурав дахь бөмбөлөг. Гурав дахь бөмбөлөгний дугаар хэд байна? Гурав дахь бөмбөлөгний дугаар 6. Тэг 4 6. 6 л байх шиг байна даа. А, тийм байна. 6 байна. За, ингээ хамгийн сүүлийн бөмбөлөг. Буюу дөрөв дэх бөмбөлөг. Дөрөв дэх бөмбөлөг. Оба. 1. За, ингээд тэг 4 6 1. Зээ хөөрхий. Ингээд 4D-ийн 2 дугаар зэргийн хонжвар бол та өөрийнхөө бооцоог 1000 дахин өсгөж авах юм байна. Тэгэхээр 1000 дахин яаж өсгөж авах вэ гэхээр энэ дөрвөн тоог дарааллын дагуу зөв бөглөчихсөн байхад л болчихж байгаа. За, ингээд тэг 4 6 1. Энэ бол 4D-ийн 3 дугаар зэргийн хонжврын дөрвөн бөмбөлөгний тоо байлаа. За, одоо 4D-ийн 1-р зэргийн хонжвар. За, 1-р зэргийн хонжвар бол өөрийнхөө бооцоог 2000 дахин өсгөж авах юм байна шүү. За. Эхнийх нь буюу дөрөв гэсэн бөмбөлөг гарч ирлээ. Дөрөв дугаартай бөмбөлөг. За. Дараагийнх нь буюу хоёр дахь бөмбөлөг дахиад дөрөв. Өнөөдөр чинь дөрөв яасан их гарч ирж байгаа юм бэ? Эхний машинаас 2, дараагийн машинаас 1, одоо энд дарааллаад 2. За, одоо хэд вэ? Одоо 2 гэж гарч ирж байна. 4 4 2. 4 4 2. За, одоо хамгийн сүүлийн бөмбөлөгний дугаар ямар байх нь вэ? Хамгийн сүүлийн бөмбөлөгний дугаар 3 3. 4-ийн 3 дугаар зэргийн хонжвортой тун ойролцоо байлаа. А гэхдээ. Энэ гурав дахь бөмбөлөг бол 2 гэсэн дугаартай, харин дөрөвдийг 3 дугаар зэргийн хонжвор дээр бол яг гурав дахь бөмбөлөг бол 1 гэсэн дугаартай байсан. Тунал ойролцоо буулаа да. За ингээд дөрөвдгийн нэгдүгээр зэргийн хонжворын машинаас гарч ирсэн дөрвөн бөмбөлөгний тоо бол 4 4 2 3. 4 4 2 3. За харин одоо 6-д тоглож байгаа хүмүүс бүгдөө анхаарлаа хандуулаарай. Олон зүйл ярилгүйгээр шууд машиныг ажиллууллаа. Энэ одоо машин дотор тэгээс 9 хүртэлх цифрийг агуулсан. За цифр тус бүрээс 6 ширхэг орсон ийм 60 бөмбөлөг байгаа. За энэ 60 бөмбөлгнөөс 6 бөмбөлөг нь гаргаж 6 бөмбөлгийг нь гаргаж ирнэ. За энэ гарч ирэх 6 бөмбөлгөн дээрх тоонуудыг дарааллынх нь дагуу яг зөв бөглөсөн тэр хүн 50 сая төгрөг хожих юм. За 6-д тоглохдоо бол та сайн харж аваарай. 550 төгрөгөөр тоглох юм байна шүү. За ингээ эхнийх нь 6, дараагийнх нь 9 байна. Эхнийх нь 6, дараагийнх нь 9. Тэрний дараагийнх 4. За бүр тэрний дараагийнх буюу дөрөв дэх бөмбөлөг. Дөрөв дэх бөмбөлөг. Мөн энэ 6-д тоглож байгаа үед та сая 500 мянган төгрөг хожих боломж байгаа. Хоёр хувилбараар. За тэр нь юу вэ гэхээр энд гарч ирэх 6 бөмбөлөгний эхний 5 бөмбөлөгний тоонуудын дарааллын дагуу яг зөв таах юм бол сая 500 мянган төгрөг. Аль эсвэл хойноосоо буюу хойд талаасоо 5 бөмбөлөг. Одоо энэ гараад ирсэн байгаа 6 орохгүйгээр хойд талын 5 бөмбөлгийг яг дарааллын дагуу зөв таах юм бол сая 500 мянган төгрөг. За одоо яг ингээд таачих юм бол сая 500 мянган төгрөг шүү дээ. 6 9 4 1 7. За өнөөдөр дөрөв дуртай байна да. За 1. Хамгийн сүүлийнх нь 1. За ингээд машин маань автоматар одоо ингэж зогсно. За ингээд 6 D-гийн машинаас гарч ирсэн 6 бөмбөлөгний дугаар 6 9 4 11 7 1. Дахиад сайн сонсож байгаарай. 6 9 4 1 7 1. За яг энэ 6 бөмбөлөгний дарааллыг нь хэрвээ та зөв л бөглөсөн болвол та 50 сая төгрөгийн эзэн болж байгаа. За хэдэн минут үлдсэн байна? 3 минут үлдсэн байна. 3 минутанд 120 сая төгрөгийн төлөө тоглож байгаа бүх хүмүүсийн анхаарлыг машиндаа хандуулахыг хүсэж байна. За энд нийтдээ 42 бөмбөлөг байгаа. 1-ээс 42 дугаарыг агуулсан. 7 бөмбөлөг нь гарч ирнэ. Эхний 6 бөмбөлгийн тоог дараалал харгалзахгүйгээр зөв таах юм бол 120 сая төгрөг. За одоогийн байдлаар хоёр бөмбөлөг гараад ирсэн. Эхнийх нь 21, дараагийнх нь энд 31 өгөрч байна. 21 31. За дараагийнх нь 16 16 түүний дараагийнх буюу дөрөв дэх бөмбөлөг, дөрвөө дэх бөмбөлөг хэд вэ? 9 9 байна. 9 21 31 16 9 21 31 16 9. Одоо тав дахь бөмбөлөг. Дараалал харгалзахгүйгээр энэ дөрвөн бөмбөлгийг таачихсан бол та 20 мянган төгрөг хонжирт хожсон байгаа. За тав дахь бөмбөлөг 30 хэд вэ? 39 39. За дараалал харгалзахгүйгээр яг энэ таван бөмбөлгийг та таачихсан байгаа бол 900 мянган төгрөг юм биш. За ингээд 6 дахь бөмбөлөг 15 гэсэн дугаартай бөмбөлөг байна. За энэ эхний 6 бөмбөлөгний дарааллыг л та зөв таачих юм бол биш дарааллыг биш бөмбөлгнүүдийг зөв таах юм бол дараалал харгалзахгүйгээр зөв таавал 120 сая төгрөг таных. За бонус бөмбөлөг энд өнгөрч гин. 2 гэсэн дугаартай бөмбөлөг байна. За ингээд хэдэн минут үлдсэн? 1 минутанд дэлгэрэнгүй сайхан уужуухан аажуухан тайвархан шиг танилцуулах. За ингээд 120 сая төгрөгийн төлөө тоглосон бүх хүмүүст бүгдэнд нь амжилт хүсье. За тоонуудаа бөмбөлгнүүдийнхаа тоог сайн хараад аваарай. Би хоёр удаа хэлье, угаасаа 1 минут байгаа юм бол 21 31 16 9 39 15, өнөөдрийн бонус бөмбөлөг 2 2. За, дахиад сайн сонсож байгаарай. 120 сая төгрөг хожиход бол та эхний энэ 6 бөмбөлөгний хоёрыг оролцуулахгүй шүү дээ. Эхний энэ 6 бөмбөлөгний тоонуудыг дараалал харгалзахгүй зөв таачихад л тэгэл болчих жоохгүй. Амархан. Ер нь бол их амархан. За, 21 31 16 9 36 15, хамгийн сүүлийн бөмбөлөг буюу бонус бөмбөлөг 2 гэсэн дугаартай. За, ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан явдалд их баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Баяртай. 50 сая уу? 120 сая уу? А эсвэл бүр түүнээс ч их үү? Энэ бол Монголын үндэсний лотерей. Та ердөө 550 990 төгрөг төлөөд гурван төрлийн 4 D 6 D 642 лотерейд оролцсон 3-аас 6 төрлийн хонжуурын эзэн болох боломжтой. Төхөр, даваа, таваг, баасан гараг бүр СВ телевизээр явагдана. Та ойр доор байрлах борлуулалтын цэгээс тасалбараа худалдан авч тоглолтод оролцоорой. Лотерей тоглол, хож амьдралаа өөрчил.